Монгол Улсын төрийн аудитын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-1 хэсэгт төрийн аудитын байгууллага нь төсвийн байгууллагын жилийн төсвийн гүйцэтгэл санхүүгийн тайланд мөн төрийн болон орон нутгийн өмчөд тэтгэврийн оролцоотой хуулийн этгээдийн жилийн санхүүгийн тайланд аудит хийгээр заасан байдаг. Иймд төсвийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-9 дэх хэсэгт заасан дараах цаглбарын дагуу төсвийн захирагч нар жилийн төсвийн гүйцэтгэл санхүүгийн тайлангаа эрүүлнэ. Нэгдүгээрт нь төсвийн шууд захирагч нар жилийн төсвийн гүйцэтгэл санхүүгийн тайланг дараа оны 1-р сарын 25-ны дотор, хоёрдугаарт нь сум дүүргийн төрийн сан нь жилийн төсвийн гүйцэтгэл санхүүгийн нэгтгэсэн тайланг дараа оны 3-р сарын 5-ны дотор, гуравдугаарт нь аймаг нийслэлийн төсвийн захирагч нар жилийн төсвийн гүйцэтгэл санхүүгийн нэгтгэсэн тайланг дараа оны 4-р сарын 1-ний дотор, дөрөвдүгээрт нь төрийн болон орон нутгийн өмчөд тэдгээрийн оролцоотой хуулийн этгээд жилийн санхүүгийн тайланг дараа оны 2-р сарын 15-ны дотор эрүүлнэ. Санхүүгийн тайлангаа эрүүлэхдээ Нягтлан бодох бүртгэлийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-1, төсвийн тухай хуулийн 54 дугаар зүйлийн 54-ийн 4, 54-ийн 5-д заасан бүрэлдэхүүний дагуу эрүүлнэ.